Та намарч болмоор байна уу? Та хэрхэн хурдан ухаантай болохыг мэдхийг хүсч байна уу? Та арай намарч гүм биш үү? Танаа хүүхэд эсвэл дүүч нь намарч гүм биш үү? Ингээд болоо шүү дээ. Окей. За битэр ингээд айгүй олон асуултад цуглуулад. Тэ тэрийг нэг нэгтгэхэд цөөхөд асуулт болгосон. Гэхдээ ихэнх асуултад айгүй болон тархацсан. Тийм. Тэг хамгийн одоо хүнд хэрэгтэйс асуултнаас эхлэх юм. Эхний асуулт ном уншихын ач холбогдол. Номны талаар бичлэг хийж байгаа. Тэгэхээр энэ бүх одоо өөр асуултуудын хамгийн өмнө бүр юуны төрөнд яагаад ер нь ном унших хэрэгтэй гэдэг талаар ярих ёстой гэж таарч. Ер нь ном уншихын тийм амт хэрэгтэй юм уу? Гэхдээ хүмүүс зөв ном унших гоё гэл ингээд шуурал ном уншдаг хүн ухаантай юм шиг санагдал. Ингээл тий шуураад байгаа болохоор та ингээд ном унших хэрэгтэй гэж өөртөө мэдрээд байна уу? Эсвэл яг жинхнээсээ ер нь ном уншихад бас ямар нэг ач холбогдол байна уу гэдэг. Ном уншихын хамгийн ихний юм миний хамгийн чухал мэдсэн юм. Одоо үед бол ингээд одоо юу гэдэг нь social media-гаас болоод ч юм уу те. Интернетээс болоод бүх юм хурдан болцсон. Тэгэхээр юмыг удаан суугаад тогтож үзэж чадах байсан. 10 удаа юм ингээд тасралт хүмүүс шалтгаан байсан. Яг тэгэхээр одоо юу гэдэг нь нэг бичлэг гарч ирэл 6 секунд ч юм уу 20 секунд бичлэгтэй. Тэгэл тэрэн дээр лайк дараал өнгөрдөг ч юм уу. Тийм болчихсон шүү. Бидний attention span боёо тэр анхаарал төвлөрүүлэх бид нар энэ төр хуцаа айгу богиносцсон дээрээс нэг айгу хурдан юм затаардаг болсон. Тэгэхээр ном бол эргээд хүнийг тэр яг нэг тэр бясалгуулж ийн гэсэн үг шүү дээ. Ганцаараа яг тэр номоо уншаад илүү тайвширч байгаа хүмүүс илүү олон цагаар төвлөрөх боломжийг олгож байгаа гэсэн үг. Бас давхар над миний хувьд бол амралт. Ачаалбагдлыг ном уншсанаар над юу нөлөөлж ийн гэхээр би айгүй тийм хурдан одоо айгүй олон юм цатардаг тийм хүн байсан бол одоо тэр маань ингээд олон жил ном уншиж явах явцад ингээд илүү юмд цатарах мань арай багассан, хамаагүй багассан. Тэг яг ингээд суугаад юмд удаан төвлөрч чаддаг гэсэн. Юмд удаан төвлөрөх чинь өөрөө хүнд ажилт ш тэр амьдралын ч тэр айгүй эрэг өрнөлөөд ш тэ. Тэгэхээр ном бол нэг баг хэмжээний бэлтгэл дээрс нь хүнийг төвлөрөхөд төвлөрлийг сайжруулдаг гэсэн юмсад нэг юм уу гэж болох. Надаа болохоор нөө дээр ярьчихсан шүү дээ. Одоо хэдэн 100 жилийн өмнө, 1000 жилийн өмнө ч юм уу амьдэрчсэн хүнтэй яг холбоолж өгдөг нэг гүүр, нэг буйхаа шиг юм болоод байгаа байхгүй юу? Одоо жишээ нь Marcus Aurelius байл гэж утгаад тэр одоо хэдэн 100, хэдэн 1000 жилийн өмнө ч юм уу ингэ амьдэрчсэн хүнтэй би хизээч уулзаа тэр хүний одоо wisdom буюу ухаарлаас ингэж хүртэж чадахгүй, ярилцаж чадахгүй. Гэтэл тэр хүний бичсэн номыг би уншиж чадсанараа ялч хүү одоо хизээч өөрөө жинхэнэ амьдрал дээр ярилц чадахгүйсэн хүнтэйгээ ингэж харилцаж communicate хийх боломжийг олгодог. Одоо ч гэсэн яг заавал тэр хэдэн зуун жилийн өмнө нас барсан хүн байх албагүй. Яг одоо ч гэсэн бичлээд уулзах чадахгүй байгаа ч гэсэн тэр ухаарлыг нь одоо зөвлөгөөг нь ч юм уу ер нь тэр хүнээс ямар нэгэн зүйл мэдэж авахыг сурахыг хүсэж байгаа бол тэр хүнтэйгээ уулзах чадахгүй байх юм бол тэр хүнтэй ингэж харилцах боломжийг олгодог. Тэр хоёул ярьж хамгийн том ач холбогдлоодох нэг нь тэр эмх цэгцтэй ярьдаг, эмх цэгцтэй сэтгэдэг болдог. Гэхдээ тухайн номыг хүн бичих гэж хэдэн зуун ном уншаадсан тэрийг боловсруулад тэгээд энэ бичгийг хэлэр ингэж гаргаж шаарч. Тэр илүү боловсруугүй байдлаар гаргаж байгаа гэсэн үг тийм. Зүгээр нэг одоо юу гэдэг нь хүн зүгээр ярих нэг тодорхой нэг номыг унших хоёр шалгалтаа болж таар. Хамгийн энгийн аргаар л хүнийг ухаантай болгож дээ гэсэн үг шүү. Тэгээ одоо яг тодорхой хэмжээнд яг маш олон одоо судалгааны үндсэн дээр хийгдсэн бас тийм одоо educational YouTube контентууд ч юм уу бичлэгүүд, article-ууд байгаа гэдэг бол би үгүйсгээгүй. Ямар нэгэн зөв YouTube дээр ямар нэгэн бичлэг үзэх эсвэл одоо бидний зөв зураг харах ч юм уу те ямар нэгэн тийм байдлаар мэдээлэл хүлээж авахаас илүүтэйгээр тэр чинь ном бичгийн тулд бүр нэг бүхэл бүтэн өөрөө одоо судлаач мэрэгжлийн тэм хүн байгаа тийм үү. Тэгмээ тэр хүн чинь зүгээр л өөрөө бодож байгаа л яа ла гэ биччихдэг биш бүр ингээд бас өөр олон төрлийн судлаач эрдэмтдийн маш олон номуудыг судалж ийж тэгээ тэр дундаас нь тэр олон мэдээлүүдийг холбож байгаа нэг зураг гэсэн шүү дээ. Тэр хөлийн дээр оруулчих заяа. Тэднийхээ ингээд дундаас ингээд insight wisdom-ууд гаргаад бүр тийм ингээд амар удаан асар урт хугацааны хөдөлмөр судалгаа шингэсэн тэр бүтээлийг та зүгээр ингээд заа хийж үү гэдэг. Тэдэн төөрөг байна та ингээд ийм их судалгааны үр дүнг ингээд хэлбрхнаар ушаад мэдчих боломжийг танд олгож байна гэдгийг байж хахад та тэрийг бол заавал унших ёстой л гэж бодож байна. Бүр уншихгүй л алдс болно. Тийм. Тэгэхээр тухайн одоо үгтийн номны хамгийн гол давааллуудынх нь яг нэг сэдвийн хүрээнд чинь заа юу гэдэг нь хүний за habit зуршил байлаа гэж бодоход тэр зуршлыг бүх олон талаас нь ярьж штт. Түүхтэй, судалгаатай нь үед biology талаас нь, эсвэл сэтгэл судлал талаас нь ч юм уу тий. Тэгэхээр чинь тэр яг нэг сэдвэрт хүрэхийн тулд тэр асар олон юм нар уншиж гэнэ гэсэн үг шүү. Тэр зөвхөн тэр нэг сэдв рүү айгүй олон талаас нь нэг юм хардаг болж гэнэ гэсэн үг шүү. Тухайн тэр нэг сэдвийн хүрээнд бүр олон ном унших юм бол тухайн тэр зүйлийг бүр л олон талаас нь өргөөрийн тал хардаг. Тэгээ хан тэр талаараа сэтгэдэг. За, ном хэрхэн уншиж сурах вэ? Бас хүүхдийг хэрхэн ном уншиж сургах вэ? Ямар номноос эхлэх вэ гэдэг нь. Ном хэрхэн уншдаг болох вэ гэх тэгэхээр юуны төрөнд ямар нэгэн уншмаргаа номоо барьж аваад, тэрнийг ингээд хоёр гараараа барьж аваад, эхнийхээ хуудсан дээр нээгээд, тэг ингээд хоёр нүд дээрээ хуудс руу гараад, тэгэд ингээд эхний үгээс эхлээд ингээд уншиж эхэлнэ.
Гэтэ бүр no joke, бүр all jokes aside, бүр яг жигнэсээ яг яаж ном уншихыг гэвэл тэгж ном уншина. Бүр нэг тийм амар бас хэцүү хүндрэлтэй. Гэтэ ном уншдаг хүмүүс, ном уншдаггүй хүмүүсээс нэг ялгаатай нэг тийм magical potion уучаад ч юм уу те. Тэгжиж ном уншиж байгаа юм шиг жигнэсэл зүгээр ингээд барьж аваад нүдэрэ ингээд уншиж эхлэх болно. Тийм л үлдэл шүү дээ. Тийм, тэгээ нөгөө ном уншиж сурах хамгийн гол юмнуудын хамгийн ихний юм тэр нэг тэсвэр төвчээр гэж л нэг юм байгаад байна те. Өөрийгөө уншиж сууд сургах төвлөрт сурлаад эхний өдрөө одоо юу гэдэг нь тэр хүн ямарч нам ингээд огт уншдаггүй хүмүүс зөндөө байгаа шүү дээ. Ингээд суугаад уншгаад эхний 5 минутанд ингээд нойр үрж ивэл окей, fine 5 минут уншлаа. Нэг нүүр уншлаа тий. Тэгээ нойр үржил окей. За тэгээ унтдаг гэсэн чинь яадаг гэсэн чинь гол нь юу хэр консистенси буюу өдөр болгон тэгээд тах. Тэгэл дараагийн өдөр нь магадгүй 6 минут уншаад тэрний дараагийн өдөр нь эсвэл 7-ын дараа 7 минут уншдаг болсон чинь. Тэгвэл хүмүүс айгуу тийм айгуу хурдан хугацаанд айгуу тийм сайжрахыг хүсээд байдаг. Эсвэл хурдан хугацаанд тий. Дандаа нэг юм буруу зориглох тавьдаг дандаа буруу гэдэг. Энэ номыг уншина. Тэг миний хувьд бол одоо сүүлийн энэ 3 сар өнөөдөр тэр номыг би уншина. Хэдэн утсаа би бичдэг үү зөв өнөөдөр тэр голн тэр номыг уншихад тэг хүмүүсийн шиг одоо юу гэдэг энэ номыг уншиж дуусгах нь гэдэг зорилго тавьдаг тий. Тэг өдөр болгон тэр номыг унших ингээд зорилготой байгаадах юм бол унших гэдэг юм дээр төвлөрөөд унших дуусгах гэдэг дээр төвлөрөхгүй байх юм бол за өдөрт би нэг 20 утс уншлаа 30 утс уншлаа тэгээд яах вэ сарын дараа ч юм 11 дараа тэр номоо дуусгацсан л байдаг байхгүй. Тэгэхээр тэр нэг process буюу үйл явцсандаа л төвлөрөх тий. Том зорилго тавьцаа би хэдэн ном уншдаг вэ? Хүмүүс чинь гинт амар олон ном уу? За одоолцтой ном уншиж эхэлнэ гэдэг л гэдэг шүү. Тийм байхгүй гол нь process гэдэг үйл явцтай амар сайн төвлөрөх хэрэгтэй тийм. Би сая нэг яг саналаа заая. 6 мурдаар ангилсан баг. Би ингээд амьдралдаа анх удаа хичээлээс гадуур ингээд ном уншиж үзчихэж байгаа хгүй анх удаа лагер дээр. Тэг ингээд би яг энийг санаж байгаа. Тэр үед чинь нэг 5 6 дугаар ангид байсан юм яасан. Twilight амар бүр амар мод норч исэн. Тэг ингээд англ ном тэр үед байдгүй байлаа шүү дээ Монголд. Тэгэл би хичээс гадаадаас сахиулж авчраа л ингээд уншаад ингээд зарим нь гэж ойлгохгүй. Гэтэл ингээд амар сонирхож байгаа ингээд амар туртай болохоор you know ингээд жоохон охин Twilight obviously бүр амар шиг үзэж байгаа. Юунд анхаарадсан бэхэр ингээд хууцныхаа дугаарыг амар их ин бүр ингээд анзарахгүй чаддггүй байсан зү. Би бүр сая гинт чамаг трийг хэлсэн ч саналаа. 6 окей. За одоо 7. За одоо 8 гээ яг юу уншиж байгаатай ингээд төвлөрөхгүй. Тэг яг ямар тааш бүр 5 6 дугаар ингээд нилэн тгийж явж байгаа. Тэг сүултээ гол нь тэр ната өөрөө амар bothering байгаа байхгүй юу? Ингээд I want to focus on the reading. Яг ингээд уншиж байгааны хаагуулгын төвлөрмөр байтал ингээд цаанаасаа ингээд за 9 10 гээ ингээд тгийж унших амар буруу санагдсан. Тэг сүултээ яг ер нь алхангад ороод бас яг ном уншихтай юу яа чиний сний ямар ойлгосон л тэг ямар нэгэн байдлаар өөрөө тэр зүйлийг сурахыг судлахыг хүсээд genuine одоо curiosity гэдэг юм байх юм бол ерөөсөө ингээд энэ номыг зааш дуусхандаа гэсэн байдлаар биш зүгээр яг дэрэнгс энэ хүн одоо юу гэж бичсэн юм бол яагаад ингэсэн юм бол гэж ингээд сонирхож унших юм бол цаг хугацаа ч ер нь чухал биш 10 минут уншин уу хуудсын цаг ч чухал биш 10 хуудс уншин уу ер нь тэгэхээр тэр нэг сонирч байдал гэдэг юм талбарч байгаас тэг ийм юмыг би мэдмээр үн тэг жишээ нь би бол одоо яг ном уншдаг болоод олон жил болоо 6 орчим жил болж байгаа тэгэхээр эхний жил мөлөө бол яг Монгол хэл дээр философийн зохиолууд уншдаг байсан тэгээд голоор нэг жил бас ингээд релапсгээд унж манаад тэг тэгэл одоо юу гэдэг нь өөлтөө ном уншихгүй тэгж явж байгаа нэг сүүлийн 3 орчим жил бол яг хэрчмтэй ном уншиж байгаа. Ном унших одоо дадлын өртөс болох 6 жилийн процесс юм аа. Тэгээ 6 жилийн процесс болохдоо эхэндээ бол маш бага багаар уншдаг байсан тий. Өдөрт 5 уц, 3 сарда 1 ном унших ч юм уу. Тэгээ одоо бол одоо сарда 2 ном уншиж чадаад байна шүү дээ азар. Азарч байх юм. Суулгасан хабитны хачаар би өөлтөө уншихгүй нэг ч юм тий. Би удаан уншдаг гэдэг ч юм. Тэрэн дээр сайн сайхан байхгүй гол нь өдөр болгонд уншаад байх хэрэгтэй. Тэг хэцүү гэдэг нь мэд чинь. Одоо гэдэг нь нойр хүрэн миний ч санга айгүйх нойр үрдэг байсан. Тэг нойр хүрэн. Тэг нойр үрхэ болох гэж чи олон жилийн практик. Тэгэхээр бүхэл юм ялгаагүй шүү. Ном унших гэсэндээ ажиллах. Тэгвэл яг та тодорхой нэг ийч хэдийн ном оллоо. Тэрийгэ шууд нэгэл уншлаа. Шууд ном уншдаг бол араас нь 12 ном, 20 ном уншлаа. Тийм байхгүй. Амьдрал дээрх бүхэл юм бодибилдингтэй ажиллах ингээл баг багаар ингээл баян ингээд дадал болж ижил. Дадал одоо суулгаж ийж бүтээж ижил одоо уншдаг болно гэх юм уу. Тэгээ цаас эдл нь юм итгэл байсан юм. Яг нэг тухайн хүний одоо psychological state дээр амар чухал ах одоо холбоотой байх. Сэтгэл зүйн хувьд хүн өөрөө хэр одоо үгүй тийм мэдлэг ер нь энэ л хий хорвоо ертөнцийн дээр байгаа мэдлэгийн урд өөрөөр хэр humble байж чадчих байгаа вэ? Би угаасаа бүхнийг мэдэн за энэ угаасаа сонирхолгүй ч юм уу ингээл бла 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 гэж хэлж байгаа бол угаасаа нам ууших бас хэрэг байхгүй ч тэр хүнд угаасаа өөрөө бүхнийг мэдж байгаа гэж бодож байгаа л тэмүүт яг ямар нэгэн байдлаар мэдээж бүх юмыг бол уншилт мэдэх бол албагүй ч гэсэн яг нэг ядаж нэг салбартаа яг өөрөө яг ийм төрлийн ном дуртай би энэ хүний энэ сэтгэгчийг юу гэж боддог байсныг мэдмээр байна гэсэн нэг тийм humble зангаар угаасаа хандх юм бол яалтчгүй нам маш гоо байж барах шатахгүй баг.
Тийм. Тэнгүүт одоо тэр цаатлын миний tribe бол одоо сэтгэл судлал байхгүй. Сэтгэл судлал гэсэн аг философи байж байгаа. Одоо болохоор юу гэхээр өөр өөрөгийг тань. Миний тарих яаж ажилтэй тий. Энэ хүний тарихын цэцрийг юу болоод бид нар яагаад энэ үйлсийг хийх тэрэн шөө. Өнөөдөр нэг гоё гурван ном уншиж тусгаад тэргүүрээ тэргийг гоё ярих чинь юм тийм байхгүй тий. Ер нь яг би гэж өөрөө хийн гэдгийг таних. Одоо хүүхдүүд тэрих юм бол тэнгүүт одоо жишээ нь ямар номноос уншиж эхлэх вэ гэвэл хүүхдүүдийн хэрэг уншиж сурахыг хүсэх юм бол Harry Potter ер нь хамгийн зүгээр номнуудын нэг болж таа. Тэгвэл өнөөдөрс үзүүлэх юмтай ингээд ирсэн байна. Тэгэхээр нөгөө нэг монстротраас ингээд Harry Potter-ийн цуралуудыг гаргадаг. Тэгээд 6 дахь цурал нь бол ингээд 20-оос хойш ингээд худалдаанд гараад ингээд зарагдж байгаа. Тэгэхээр та нар ингээд төвийн дүүнрийг уншдаг болохыг хүсвэл том юм гэсэн уншвал шүү дээ. Өөрөөсөө зүгээрээ уншдаг болохыг хүсч ивэл юу гэдэг ингээд Harry Potter ингээд багцаар нэг авч болно. Энд ингээд map нь байна. Бид тэр энэ тогтог онгойлгож үзээгүү. Тэгээд одоо ингээд одоо энийг онгойлгоод үзсэн байла. 6 ингээд цурал ном бага монстротраас ингээд уншуулгач гаргасан. Хамгийн ихнийх нь ингээд наа чинь энэ болохоро map байх шиг байна. За намаа уншингаа ингээд map харах нь үү те. За энд ингээд үйл явдал нь энд дүрнж байгаа юм байна те. Үйл явдал энд дүрнж байгаа юм байна гэх. Тэг олон бүгдээр ингээд яг юугаар монголоор орчуулсан юм байна. За тэгэхээр энэ энэ ийм гоё. Питер баг unpacking. Уусан питер ч unpacking хийдэг юм хүмүүс биш. Тэ нөгөө ирлий цунтааж хунтаажийн ирэлт гарч буй шидтэн чамд те өрн ган тулг гэдэг ингээд питерийг ингээд цэцсэн. Монстротын хөвлийн газар гэдэг. Коо тэгээд Hufflepuff. Энийг харуулж байл. Харагдаж байгаа л юм. Нөгөө нэг Питер сайдын линкийг байрлуулсан. Тэгээд би бол Ravenclaw. Өөрийгөө нөгөө нэг юуны Harry Potter-ийн дөрөн хаосоос алинд нь хараалагддаг вэ гэдгийг цаанаас Harry Potter-ийн сайтн дээр ингээд үзэж болдог. Тэгээд үсгэд би Hufflepuff хин ганцлаа болохоор одоо эдгээр чи өөрснийг гэсэн зан чанар personality-гаас ингээ хамаарад ингээ болт юм бэлээ. Тэнгөт чин Ravenclaw би таарсан. Тэгэд би болохоор намайг болохоор learning intelligence interface штэ одоо ингээ юм сурч мэдэх үстэй. Wisdom гэдэг. Ухаан ингээ одоо эрдэм мэдлэг ингээ төлөө явдаг гэд. Тэг надад бол тэр нь яг л тохирсон л гэж бодсон штэ. Тийм. Миний болохоор юу вэ? Friendly, hardworking, loyal, одоо dedicated. Тийм, dedicated. Тиймэрхүү юм удаас. Зөвхөн ингэж яваасан юмс мон судартаа ингэ баярлаа. Ийм гоё юм яваасан. Тэгэд Harry Potter-ийн яг энэ 6 дахь ном ингэ гарсан байна. Harry Potter ба ирлээ цунтайч гэд шинэ орчуулах нэвлэлэн ингэ гарч байгаа юм байна лээ шүү. Тэгэд хүүхдүүд 10 жилийн сурагчид оюутнууд ер нь яг юунод том хүмүүс хав сонирхохгүй байж магадгүй. Гэтэ why not? Ер нь зөвхөн намар шигчлэхэд яг ийм дэлхийд юу атсан. Одоо юу гэдэг нэр хүндтэй өвчний эзэн юм те Lord Franks байж болно шүү. Дэлхийд одоо танигдсан, тэг үлэн төвшөрөгдсөн ийм зохиолчдын номуудыг бол угаасаа уншаад номны ингээд одоо тийм гадна тал ал айгүй чухал байдаг өрөм битэрт ямар ч ном байсан. Тэгэхээр битэр айл болох ориг яг гадаад номнууд хутлаж авах илүү ирмэлцдэг. Тэгээд яг тэр ингээд тухайн номыг би өөртөө ингээд possess хийж байгаа буюу эзэмшиж байгаа учраас сэтгэл ханамжийн баталгаа байдаг байхгүй чинь тэр тухайн номны картац гоё байх юм бол тий. Дээрэс нь хэвлэл гоё байх юм бол тэр маш чухал. Та хэвлэлүүд ингээд амар хямтханаар мэдээж олцож байгаа бол бас яг үнэхээр мөнгөний болцоог бол бийж болно. Гэтэе ер нь юм худалдаж авч байгаа, ялангуяа нам худалдаж авч байгаа бол бит хоёрын хувьд атлист те. Яг гоё ингээд баталгаатай. Түрэг ингээд жинхэнэ хөвлөөс нь ер нь авахыг юм. Тэр тийм жинхэнэ хөвлөөс нь аль болох захидаг. Аа яг ингээд ориг хөвлөлийн гэх юм бол та нар интер ном ч юм уу те. Тим газруудаас яг ориг хөвлөлийн номнуудыг авч болно. Би үг тийм зүгээр жирийн ингээд муу хөвлөлийн газруудаас авсан ном яг ориг хөвлөлийн газруудаас авсан номны. Одоо тийм хямтхан хөвлөлийн ном авчих юм бол мэдээж та мөнгөнөөр хоцсон гэж бодож байж болох боловч номо баг уншихгүй байх магадлал нь их болчихдаг. Тийм you end up not reading it because ингээд уншихтаа цаас нь хөвлөн ингээд далин мэлий болцсон байдаг штеп. Юу юм бүдэг байдаг ихчлэн дандаа бүдэг. Заримдаа ингээд принтер нь хор морн дууссан ч юм уу. Тэгэхээр ингээд муухай сэтгэл төрж байгаа бол ер нь аль тэр номыг уншихтаас хаад өөрт чинь бас тааламжтай сэтгэл төрөхгүй байх магадлал нь. Тэгээд энэ сэтгэл зүйдэр хамгийн гол юм байгаа. Яагаад Kindle-с ч юм уу яг жирийн ингээд ном барьж унших илүү байдаг вэ гэхээр та тухайн номыг ингээд эхлээд уншчихлаа гэж бодоход таны интэлт чинь ингээд одоо уншсаас их чинь гарчдаг штеп. Тэгэд ийм их юм би уншсан байна гэдэг сэтгэл өөрт гоё. Тэгэ дараа нь та иймэрхүү уншсан байх хэрэгэд оо би ийм их уншсан цаашаа би эднэрийг уншаад тасчих юм гэдэг. Тэгэ сүулдэ ийм болсон гоо за нэг иймхнийг уншсны дараа би дууслаа штеп гэдэг юм те. Тэр яг цэвэр тэр нэг сэтгэгдэл бүр айгүй хүнд айгүй хоёр тусдаг. Кэмүү тэр надад бол айгүй чухал байдаг. Тэгэхээр ном бол бариад ингээд барихад гоё, харахад гоё байх бол маш чухал гэж би бол яг ойлгов. Намын тэмдэглэл бичдэг үү? Тийм бол ягаад үгүй бол яа. Тийм, тэрэн дээр за би ихлэ тарилчтэй. За. So. Кстати. Би бол намын тэмдэглэл бичдэг. Гэхдээ дөнгөж 1 жилийн өмнөөс бол яг намын тэмдэглэл чаалбыасны маягаар бичиж эхэлсэн.
номыг мэл анх яхав бичиж эхэлсэн шалтгаан гэвэл бүр одоо 3-4 мөрөн жилийн өмнө анх ном уншиж чахад одоо 1984 үнтрийг уншиж чахад яг нэг хэсэг нь бүр ингээд амар гой санагдаад oh my god I have to remember this гэхдээ би яг ингээд тэр том хэсгийг чинь бол цэдэлж чадахгүй шүү дээ. Ялангуяа яг тэр бичигдсэн байдлаар нь. Тэгээ би ингээд Google Doc төр ч юм уу Word төр ч юм уу ингээд таалагдсан хэсгийг ингээд шивж автмавал нэг тиймэрхүү байдлаар одоо юу хийдэг байсан. Тэмдэглүүд хийдэг байсан. Тэгээ ер нь ажлын жилээс яг ингээд уншсан ном дээрээ би өөрөө айгүй их discussion хилцүүлэг өрнүүлэх дуртай таньдаг хүмүүстэйгээ найзуудтайгаа тотны хүмүүстэйгээ хилцүүлэг өрнүүлэх дуртай. Тэгээ би ямар нэг ном урсныхаа дараа тэрний одоо сургамж нь юу байв, ер нь plot twist нь юу байв гэдээ ер нь айгүй их задалж тэгж бодож ярих дуртай байдаг. Тэгээд ер нь тэр бүгдийгээ тэгээ бас дээрэс нь би өөрөө шүлэг бичдэг, ер нь айгүй юм бичвэр бичих одоо хоббитай сонирхолтой байдаг. Тэгээд ер нь тэднийгээ бүгдээрнгийн нийлүүлээд ажлын жилээс яг намын тэмдэглэл medium дээрээ бичиж эхэлсэн. Тэгээд одоо л нада намын тэмдэглэл бичихэр нь айгүй кайфтай байдаг. Намын тэмдэглэл бичих шалтгаан яг түрүү хэлсэнчл ер нь бол тэр ном айгүй сайн задлалтай. Тэгээд дээрэс нь ном уншихад ч өөрөө нэг тийм it's one kind of a journey хэмээх нэг тийм аялал шиг. Түрүү хэлсэнчлэн бас тэр зохиогчтойгоо зохиолчтойгоо эсвэл тэр номтойгоо өөртөө ингээд тотон танилцаад бүр ингээд найзууд болж хувьсж байгаа юм шиг нэг тийм аялал шиг санагддаг. Тэнгүүт тэр аяллахын дундуур ингээд явцад ямар мэдрэмж төрсөн, юу ухаарсан, энэ хэсэгт нь ингэж билээ гэдэг нэг тийм эргээд харахад амар тийм гоё. Бас дээрэс нь өөрөө нэг тийм бичвэр яг битээ ингээд бодоод тийм бичээд үлдээсэн байхаар амар гоё. Зүгээр нэг бодолтой хас илүү. Тэгээд яг хав бас дээрэс нь наачиг тийм өөрөө юм бичих сонирхолтой хүмүүс намайг тэмдэглэж бичвэл айгүй зүгээр ах. Яг бичгийн чадварыг айгүй сайжруулдаг, найруулга зүү. Тэгээд одоо үгийн сан тэгээд дүрм мөрмөн дээр ер нь бол бичгийн чадвар чинь аюу сайжирддаг. Тэгээд яг хөө миний хувьд бол нэг юм байгаа. Номын тэмдэглэл хийдэг учир нэгдүгээр би бичдэг төрлийн хүмүүс байгаад байна. Ярддаг төрлийн юм. Тэр тийм хүмүүс байж болно шүү. Тэгэхээр нөгөө нэг тухайн уншсан номоо хүмүүстэй ярилцчих эсвэл ямар нэгэн ярьж өгөх юм бол яг бичсэнтэй ялгаа байхгүйгээр тодорхой цэжилж гэсэн үг яг бүр. Permanently яг тэр нөгөө урт хугацааны явц амжилт чадварлаж шүү. Тэгээд дээрэс нь миний яг хийдэг юмнууд нэг нь юу гэхээр уншсан ном угаас бүрэн дөрвөн хүн санана гэж байхгүй. Тэр бол зүгээр. Угаас хүн болгоно гэж чадахгүй. Савант л биш бол тээ. Тухайн ном болгоноос нь 2-оос 3 нэг ерөнхий санааг нь ингээд хүн ойлгосон баа ш. Тэгэд явж итэл бас дээрэс нь нэг хүнтэй ингээд ярилцаж итэл гинт ингээд уншсан номны чинь ингээд юм орж ирдэг хөөхгүй тээ. Тухайн нэг сэдвэр ярьж итэл тэр айгүй гайхалтай мэдрэмж. Уншиж сурахын тулд хүн бол өөрийгөө хүчлэх юм байна тээ. Маш удаан хугацааныг баг багаар юм дадлаа хөгжүүлж яагаад уншдаг болох юм байна тээ. Нойрч үрж байгаа бол тэр өдрөө унтаад маргааш нь дахиад нэг жоох илүү унших хичээл мичнэ гэдэг. А нэгэн та уншдаг болцсон байх юм бол жаргаж унших хэрэгтэй юм уу тээ. Номоо уншихгүй үлдээж болно дуусахгүй тээ. Заавал дуусгалгүй. Эсвэл юу гэдэг нь яг нэг гоё би одоо юу гэдэг нь ажил болгож унших хэрэг эсвэл яг гоё нэг өөртөө нэг амралт өгөх тээ. За би одоо нэг суух 30 минут унших чинь ямар гоё юм бэ гэдэг. Тэгээ нэг тархиа сэнгэлж байгаа байдлаар тэгж уншвал айгүй зүгээр байдаг шүү дээ. Түрүүн тэрийг ном яаж уншдаг болох вэ гэдэг дэр аахгүй юу? Ерөөсөө одоо ингээл яг өөрийнхөө сонирхдаг нэг номыг ч юм уу барьж аваал эхнийхээ хуцсыг уншаал вау гэж дараачиг хуцсыг уншаал вау гэж ингээл уншаал вау вау гэж ерөөсөө огт өмнө нэг ном уншиж дуусгах чагаагүй юм шттэ. Ерөөсөө ном уншиж чагаагүй хүн гэсэн ингээл уншсараа гал вуу гэж ингээл 500 оцноор шууд уншиж дуусгаал. Тэгэл ингээл тэрний бас дахиад ингээл 30-40 ном ингээл машинд бол уншаад байна. Гин тийм болсон гэж угаасаа байхгүй шттэ. Тэмүүд яг ном уншдаг болох буюу ном унших тэр дадлын үр дэс суулгахын тулд ялангуяа нэг ихний бараг 5 ном дээрээ өөрөө ер нь нэлээд жоохон хүчлэх will power ч юм уу те тэрийг ашиглах анхаарлаа өөр төвлөрүүлэх гэж оролдох тийм ер нь бол хүчлэх юм бол байх ёстой гэж бодож байна. Ах яг ном унших эхэлж байгаа хүнд бол уншсан бүх номоо нөгөө нэг хүн уу сандгүй гэдэг чинь штэ тэр нэр нөгөө Шопенхауэрийн нэг код хэлж байгаа байхгүй юу. Шопенхауэр гэсэн мэт штэ хүн одоо уншсан бүх намаа толгойд оюуханда хадгалж санах нь яг идсэн бүх хоол ундаа одоо биесээ гарахгүй хадгалж байгаа тийг адилгээд тэгэхээр хүн бол угаасаа тэр digestive system ингээл идээл тэрийгээ буцаж гаргаал одоо metabolism бодис солилцоо явуудж байгаа ш тэрнтэй адилхан одоо мэдлэг мэдээлэлтэй ч гэсэн ялгаагүй гэсэн утгатай. За дараах нь англи болон монгол дээр ном унших нь ялгаа гэж байна. Миний хувьд бол нэг юм байна. Он гарснаас би 6 ном уншиж дуусгахад 6 англ ном байж таарсан. Нэгдүгээрт яагаад тэгэхээр одоо ерөнхийдөө яг чухал гээд уншичих гэсэн номнууд бол хэвчлэн одоо монгол дээр одоо орчуулгад гарцсан л байлаа л дээ бүгдээрээ. Айгуу том бестселлер. Гэхдээ тухайн яг эхлэл дээр нь тухайн зохиолыг унших бол хамгийн яг зөв үгтэй. Тэрийг бол чадчихвэл шүү дээ. Ямар ч хүн бол үгүйсэхгүй байх. Тэгээд дээрэс нь шинжлэх ухааны би хэвчлэн шинжлэх ухааны сэтгэл судлал neuroscience center талтай уншдаг учраас тиймэрхүү ном одоо тиймэрхүү нэр томьёо нэг монгол хэлэнд бүрэн дүрэн болох боломжгүй харамсалтай юм. Тэгэхээр одоо юу гэдэг нь англи хэл бол өөрө шинжлэх ухааны хэл. Тэгээд дээрэс нь монголчууд бид нар бол
яг шинжлэх ухааны томоохон хувь нэмэр бол оруулсангүй. Яг бидний зүгээр энэ бол бид нар одоо тэнийг минийг молгоо байсан гэхээсээ илүү бид нар одоо нүүдэлчин соёл иргэншлээс хамаарад тэр нөгөө нэг суурин соёл иргэншлэлтэй усуд бол илүү шинжлэх ухаанч байдаг. Тэг ингээ харах юм бол одоо юу гэдэг нь Монгол хэл бол нөгөө нэг аж ахуй талтай ч юм уу, тэг нүүдэлчин талтай баялаг бол шинжлэх ухааны талтай Монгол хэл бол айгүй дутуу зөвлөмөг хангалттай хүүхнүүд байдгүй. Тухайн хүүхнүүдийг одоо тухайн зүйлсийг өөртөө инвент хийгээд өөртөө зохиосон хүмүүс өөртөө нэр өгсөн байгаа шүү дээ тухайн нэр томьёо доо. Тэгэхээр тэрийг бол зээлдэж ашиглах зүгээр чинь шууд кофе гэдэг шиг тийм. Тэрмж тэр болгоныг орчуулад ингээд бүр одоо гэдэг нь заримдаа утгын алдагд толцсон. Би зүгээр ингээд нэг жишээ хэлэхэд cognitive science гэдэг нь Монгол хэлэнд тань мэдхэн сэтгэл судлал гэж орчуулдаг. Тэгэхэд cognitive science гэдэг нь өөрөө computer science, philosophy, тарих судлал, сэтгэл судлал зэрэг маш олон шинжилгээ ухааныг нийлүүлсэн тэм шинжилгээ ухаан байгаа хэрэг. Тэгэхээр тэр чинь өөр сэтгэл судлал дотор нь явж байгаа бол сэтгэл судлал биш тээ. Тэгэхээр ийм нэг нэр томьёо нь ингээд айгүй гажуудлууд айгүйх байдаг. Гол нь англиэл сайн сураад тэг тухайн номнуудыг англи хэл дээр уншиж байгаа гэж хэлэх хэл дээр нь philosophy problems эсвэл problem philosophy ч үлээ. Тэр номыг англиэл дээр уншаад монгол дээр тулгаж уншаад бол монгол дээр бол тухайн философ бол буунаж бол баг байхгүй байхгүй. Яг тэр тухайн нэр томьёо орчуулах боломжгүй байна. Гэтэ орчин үед бол монгол хэлэн дээр хөрвүүлэгдсэн номнууд орчуулгууд бол нилээн сайн болцсон байт юм бэлээ. А тэгтээ ялч хүн тийм нарийн specific fields of одоо science ч мэдээ шинжлэх ухааны зарим салбаруудын үг хэллэгийг орчуулах маш хэцүү байдаг. Тийм болохоор ер нь мэдээч хэрэг аль болох л тухайн төрлийн жишээ нь орос хэл дээр бичигдсэн зохиол аль болох л орос хэл дээр нь унших ч юм уу тийм англи хэл дээр бол англи хэл дээр нь бичиж байгаа. За сайн байна уу? Бид хоёр ингээд байна сайн уу юу хөтөлбөртэй ингээд хамтарч байгаа. Нэг сард 5 гигабайт тийм. Сар бүр 5 гигабайт. Тэгээд үрэ алхалцсан. Сар бүр 5 гигабайт тий 6 сар болохоор 30 гигабайт болно тий. Тэгээд тэр дотор нь юу юу байгаа вэ? Тэр дотор нь social box гэж байгаа. Social дотор нь Facebook, Instagram гэх мэтчилэн social networking application-ууд, тэгээд gaming дотор PUBG, Mobile Legends гэх мэт тоглоомод тоглох. Тэгээд streaming дотор Look TV, тэгээд Netflix зэрэг application орж байгаа. Өөр эн social gaming тэгээд streaming гэсэн энэ гурван багцаас аль нэгийг сонгох эрх олгогдож байгаа юм билээ. Хэрвээ 14-23 настай бол Unitel-ийн ямар ч хамаагүй салбар дээр очиод тэгээд иргэний үйлчлэгтэйг очиод Unitel-ийн шин дугаар худалдаж авснаар юу хөтөлбөрийн эрхлэгч болоод саяны бүрмшүүлүүдээс эдлэх боломжтой байгаа шүү. Тэгэхээр та ингээд нэмэлт мэдээлэл авах хэрэгсэх юм бол та юу хөтөлбөрийн Instagram болон Facebook хаягаар зочилж нэмэлт мэдээлэл авах боломжтой. Тэрийг би таарч бичиж. Бас би хумсаа боддгүй.